Бүгс судлах нь ямар ач холбогдолтой байдаг вэ? Энэ бол мэдээж чухал асуулт. Түүхийн бичлэг хийх явцда янз бүрийн үжил бодтой хүмүүстэй тарч байсан. Тэдний зарим нь өнгөрсөн түүхийг судлах шаардлагагүй гэж үздэг бол зарим хэсэг нь зөвхөн султ орон үндэстэнс өнгөрсөн түүхийг судалж баграхдаг гэсэн тэм нэгэн үжил бодтой байдаг болохыг би олж мэдсэн. Мэдээж хүн бүхэн өөр өөр сэтгэн үжил бодтой байгаад та. Хэрвээ өнгөрсөн цаг хугацаа үнхээр л хэрэггүй зүйл юм бол Ярат дэлхийн улс үндэстнүүд өөрсдийн түүхийг хөрөнгө мөнгө гаргам байж судлалтдаг бодж таарах уу? Яагаад археологи, антропологи, түүх шинжлэх ухааны ахдам гэж байдаг юм? Яагаад мүзейгэж байдаг юм? Дэлхийн бүхэл улсуудад мүзейгэж би. Тэр мүзейнүүд бүгдээ салбар төрлөөсөө хамаарат өөр өөрсдийн түүхийг өгүүлж байдаг. Тэгэхээр түүхийгэ залшихгүй судлах хэд хэдэн чухал шалтгаанууд байдаг. Хамгийн чухал хоёр шалтгааныг би өнөөдөр ярих гэж бодсон. Туч гэдэг бол яагч үгүй айлч хол сүндэсний хувьд хамгийн чухал үнэт зүйл өөрөөр хэлбэл тусгаар тогтнолын баталгаа нь болж байдаг. Жишээлбэл бид төөхөө мидэхгүй эсвэл төөхөө өвтө судалдаггүй бол өнөөдөр амьдرش байгаа бид өөрсдийн Монгол үндэстэн гэж батлах ямарч баталгаа байхгүй болж таарч байгаа юм. Хаанаас гарч ирсэн ухшид их суруч чам мэдхгүй бол бидний хин дуртай нхятад эсвэл солонгосын тасарсан үндэстэн гих мэтэр дур зоргоор готгж гүтгэж болсон. Юунд анхнаасаа Монгол үндэстэн гэж байсан ч юм уу тусгаар уус болж оршин тогтнод чадсан ч юм уу энэ бүхнийг бид батсан хэрч чадахгүй байх байсан юм даа 1921 оны ардны хувьсгал ер нь бол түүхт нэр төрт тусгаар уус Монгол үндэстэн бол айл нэгэн үндэсний харьяа биш бие даасан улс гэдгийг төгсөөд болон монголчууд бид өөрсдөө мэдж байсан учраас тусгаар тогтносон хэрэг тэрнээс биш хэрв бидний түүх улирч баларсан 700 житийн хугацаанд арчигдж мартагдсан бол Биднийг хятадын нэг ястдан гэж хүлээдэд тусгаар улс байгуулах ирэхгүй гэхэд бид өөрсдөө яаж хамгаалж чадахгүй байх вэ? Гэвч бид бүхний өвөг дээдс монголчууд бол бие даасан үндэстэн гэдгийг хөндлөлтөний түүхэнд хизээч мартахдаггүй. Тодос тодот хамгаалж өгсөн нэг талаараа ац та хэрэг. Энэ чутхараа манай улс 1961 онд нэгдсэн улсын байгуулах гүшүүрэн бодж чадсан түүхтэй. Харин түүхийг судлах өөр нэгэн чухал шалтгаан нь яаж ч үгүй сургамж. Жишээс бүх хүний амьдрыг хараад үзэхэд хүн бүхэн тавтдаг. Гэхдээ ухаанта хүн алдсан автагаа дахиж давтахгүй тул өнгөрсөн туршлагынаасаа сургамж авдаг. Төохийг судлахын чухал ач холбогдсон яг л үнэн дэс оршиж байгаа юм. Нэг ясан гоя манай 30% хөвд нүдэт чин өгсааны монголчууд урд зүгийн хятад үндэстэнтэй дээр дөрөн орцсоор олон мянган жил зэрэгцэн оршин тогтнож ирсэн. Монголчууд зэвсгийн хүчээр тэднийг эзэлж байсан удаатай ч ихэнхдээ бид урд зүгийн хүмүүсийн арга мэхэнд ордог байсан одоо ч ордог хятадууд монгол хүний төрөлхийн мөн чанар зан ааш дадд зуршил муу сайн чанаруудыг энэ олон мянган жилийн турши хур шал болж амьдрахдаа бинесчсүү мэддэг бол харин монголчууд бид хятадуудыг хэрсэн мэдэх бол хятадууд биднийг мэддэг шиг тэм хэмжээнд бид нар мэдэх болов уу тэгвэл яагаад юан улсаас хоош бүхий цаг хугацаанд тэд биднээс илүү амьдарсаар ирсник мэдмэр байв үү өрдөөс түүхэн судлах хэрэгтэй Бид яагаад хоорондоо тусцтаж, уст гүрнээс амарсдык мэдвэр байвл мөнс түүхэн судлах хэрэгтэй. Түүх судлал гэдгээр нэг манжууд ирээд биднийг мөхөж гсэн гэдгийг ойлгох бос яагаад эцэлэгдэв? Ямар хүчин зүйлс нөлөөлөв? Урд зуугийн үндэстэн бидний эсрэг ер нь ямар ямар арга ашиглаж бодлого хэрэгжүүлж ирсэн бэ? Хэрхэн хооронд нь муутав суулж, Монгол хүний ямар зан чанар дээр тогтцт хийж нэгэнтэ насавцуулж байв? Энэ бүхнийг ойлгож мэдхэд түүх судлалын өөр нэгэн мөн чанар оршиж байгаа юм. Энийн эргэд этсэн шафтгантайгаан адив үрдүндээ болоо тусгаар тогтнолоо сахин хамгаалсах бас нэгэн баталгаа бодж өгнө. Тэгэхээр өргөн хүрээнд бүрэн зураглаар нь харьж сурах хэрэгтэй өөртөө. Жишээлбэл бид бүхэнд сургамж болох үеийн нэгэн түүхийг би одоо үгэлээ. Хүч төрхөг хүнүүг өргөн хятадын нутгийг талсардгуу давтдж байсан тул манай ерний өмнөх 199 онд хятадын хан улсынхаа гауди ихиди сэтгэс төгшин асуудлыг хэрхэн шийдхийг шадар зөвслөхтэйгэн зөвлөсөв. Эн үедээ Модун хааны цирг, туша, гэхэр, мин, их зэрэг хаттын исөфиг бүслэнг хааж хотын дөрвөн хаалхын тушаа дан морины зүсээр ижилсүүлсэн зэрэгэн төмтөмээр нь чагсааж байсан гэхээр ямар шуухан хүчрэг морь даримтай байсан тодорхой. Шадар зөвлөхөөс юуцэн хаандан зөвгөцсөн. Хаантан мен та аваазыг гэргийнхээ их очныг Модун шаньюуд гэргий болхон өгч мөн их бэлгөгч чадна. Тэвэл Модун хаан улсын охинтой хамт эд баялаг ирнэ гэж ухаарan. Төвөндө шунэн тэр очныг аваал гэргийгэ болхон Түүнээс хүү төрхөөр түүнийг заавал ширээ залхамчлагч болхын зарлахад тэр нь модны орондош шаньюу болох болно. Модун амьд байхдаа таны хүргэн байна гэсэн үг. Анх харин өгснөөхн дараа таны охны хүү шаньюу болно гэсэн үг. Ингээд дайнгүүгээр хүнүг аажмаар зарцсан болгож болно гэж зүгэлцвэ. Гауди хаангийн жирийн нэгэн айлын охныг сонгон авч өөрийн их охин болхын модунд гэргий болхын өгөөд жилт бүр тогтоосон хэмжээний бэлэг болон ал бүгч байж Ингээд манай 198 онд түүхэнд ураг нарийнцгийн гэрэгийн өддсөн хятадуудын ховд ихээхэн доромждол болсон гэрэг нүдэгчин хурцтайгаан байгуулсан юм. Үнэхээр л бүгцүүлсэ Гауди хааны мэрэгэн зүйлхин хитснэр бодч хөнөөг өрөндөх Гауди хааны удмынхан бүр хэдэн зуун житийн дараан авган вью химэн хятадтар өрчлөн сөдч өөрсдийн хятад уксатын химэн үсэх болсон юм. Үүнээс бол болон хаан ширээний төсөг хоёр талын тэмцэл өрнөж Их гүрэн дотоодын хямралд автсан нийл улмаас хүн уулс, уумрд болон өмнөд хүнүү хэмээн хоёр хуваагд ав. Харин өмнөд хүнүүгийн хаан 200 жилийн өмнө модон дөргсөн гүнж гиддэх хятадын жирийн нэгэн айлын охны удан балсан байна. Мэдээж хэрэг өмнөд хүнүүчүүд ургаан даган хятадын хаан ууцын холбоотнодж уумрд хүнүүгийн эсрэг тэмцсээр тэднийг боццох ан баруун зүгт хөөсөн байдаг. Тэгвэл хөөгдсөн уумрд хүнүүчүүдийн ховьд Евро Азийн уудмиг туслан Скиф, Аалн болон Готуудын үү олон хүчирхэг дайчин аймгуудыг ялсан дийч явсаар Европын гүнд очиж тэндээн амдирсан байдаг. Улмаар тэт Аттилан хааны хаан Авиасг гарын доор дахин нэгдэж тухайн үед дэлхийн төв гэгдэж байсан хүчирхэг Ромын эзэнт гүрнийг очирлуулч явсан түүхтэй. Ром гүрний оршин тогтнож байх хугацаанд хизээч Ромын этཅэг айлч улсын эзэн хаад хүндэтгэн мөхийн сүхрэн ухтдаг байсан бол эн цагт сатифа хаанс роминг ихчүүд томсрсон морносоч болкуугэр хүлэн авч байсан удаата мөн атилагийн хүнүү гүрэн өмнөд роминг эзэнт гүрнээс татур авч умарт ромчуудтай тухан 900д дохоож байгаагүй аврах том тусгаданыг өнөөгийн франци өмнөд хэсэгт байрлах каталини тас нутагт хийсэн байдаг зарим сурвалжид бичснээр хоёр талаас нийтдэн сайн орчим хөн орцсон гэгддэг энэ хуу тусданыг түүхэнд арт түмний тусан гэж нэрлэлсэн байдаг үнэхэр ч арт түмний тусан болж Европ дахны бүхий л хүн арт энэ хүү туслаанд нэг босоо хуучны ертөнцийн сүр хүчний үлддэгдс роминг эцнд хүрний тавт эсвэл тэнгэрийн ташур болон гисгэд буулах хүнүүгийн атитаг дагн тусластч хүн төр төлөктийн түүхэнд гүнзгий бол мөрөө үлддэж явсан юм хүн төр төлөктийн түүхийг өөрчилсөн 50 агуу их жанждын нэрсэд бидний үг дэдсэс атита Чингис хаан хоёр гих агуу хүн орсон байдаг Харин Умард хүнүүгийн хятадтай хавсарсан баруун руу хөөц яулсан өмнөд хүнүүчүүдийн хов заяа ердөөс ажимдан хятад бодч хуурсан юм. Хятадын Гауди хааны мэрэгэн зүвлөхс юугийн бодсог инхүү 300 жингийн дараа хэрэгжиж, хүчирхэг хүнүүг өрнө дотоодын хямралд гүнзгий автсараа нийтийн толсийн 2 дугаар зуунд бүрмөсөн мөхсөн байна. Хүнүүгийн хүчирхэг хаан Модун шань юу бэлэгсэнтд хууртан, өнг үзэмчэнд хууртан хятад гүнжийг хатна болох ан авсан энэ явмгууд таатан Тус ацийн цэжнэг ялталсан гिच байсан хүчрхэг гүрнийг Ердоон хитгэн зооны дараа мөхөн устхад хүргэсэн юм. Нөгөө талаас мэрэгэн зүвлэгийн энэ шийдвэр хөнөө гүрнийг мөхөн мөхтөл хатд улсыг хитэн зооны турш хөнөөгийн дайртаас хамгаалсан байдаг. Энэ ухаан зарсан хамгаалалт нь эд ч чадсаран цагаан херемнээс ч хот вүү хамгаалалт бод чадсан юм. Эцсэтгэн хаан хүний авдаг арт түмнэн үүрдэг хэмээх эдсэн богод Чингис хааны сургаалыг сануул фи. Бичлэгсэн бичлгүүдэд таалагддаг болоо та бүхэн таалагдж байгаан ихэрхийсэт миний бичсэн ихрүүд хэмээх сэтгэл зүйн трейлер зохиолыг хурдтаж аваарэ хэрв хурдтаж авмааргүй тэгээд бас бичлэгэн таалагдаад байвэл зүгээр л энэ суваг дээр subscribe дарахад болно